Авга намайг хаяа явчлаа л манай аав гизэт шүү дээ. Би уулын загвар өмсгч болохыг болон мөрөөддөг шүү дээ. Авдаа л харагдаад байдаг. Аавынхаа хажууд л байхал тэгэл. Гой тэгээ хотоос гой гой огтой заримдаа ирнэ шүү дээ. Гой гой хувцастай, гой хуруу хумстай, гой юм сормос мормостай тий. Ийм сормос. Хотод гой тийм хотын охин шиг гой байхаас л гэж боддөө шүү дээ. Гой нөгөө чанел манел өнөртөлсөн тий гой өнөрт. Надаас ч тэгээ дандаа өтөг бууц тэгээ сайлал өнөртөө шүү дээ. Сайлтай шаргал ингэртэй гэдэг дуу шиг л. Тэгэл хотод өөрөө амьдрахыг бодох ч гэсэн тэгэл яг аавтайгаа байхгүй маань нөгөө хотод байх хоёр чинь тэгээ хоорондоо зөрчилдөн шүү дээ. Тэгэл тэгэл хотод байвал аавыгаа орхино. Тэгэл аавыгаа орхичих ч бас гэцэр шүү дээ. Тэгсэрнэ бас хотод баймаар л шүү дээ. Тэгэл гой гой охтуудыг хараад тэгэл хот явмаар санагддаг шүү дээ. Тэгэл дагаа явмаар санагдаал гоё. Ааваасаа олдож чаддгүй юм уу? Тэгэл авга намайг хаяа явчлаа л манай аав гизэт шүү дээ ганцаарх. Уул намайг гот руу миний охин готод очиж амьдрах юм уу гэл тэгдгээ. Том аж байгаа өдр дээр очих юм уу гэл тэгэл намайг явчлаа аав гизэн шүү дээ. Санаа шүү дээ аав. Аав намайг санаа шүү дээ. Ингээл заримдаа гоё готод баймаар санагд боддгоо боддгоо юм.